Hi guys, Miss байна. За өнөөдөр ингээд Picasso-нууд unboxing video хийж байна. За ингээд ийм жижигхэн хайрцагтай багаануудаас эхлэе. За ихнийхэн багаа юм. Дотроо юм жоохон юм чивдээ. Энэ жоохон л маш. Коны алт үнтэй шүү. Коны алт. Энийг тэгтээ өөр зохиолжсэн батганы тэгтээ бодвол арай үнэтэй. Дотроо нь ят. Гэтэ ширхэг тийм бай дотроо. Ямар цөөх юм шүү. Энэ болохоор ийм шүнийх. Энэ болохоор өглөөхн миний бодсон сая цөөхөн ширхэгтэй юм байна. Аяга олон юм биш. Дараагийнх нь энэ гоё их гарч ирж байна. Мик. За микнийх нь уут байна дотроо. Тэгэд нэг юм заавар юм уу? Аян заа. За энэ цэнэглэгч нь заяа. Type-C. Энэ болохоор одоо утасныхаа энэ бүс рүү игээд мэдтэйг холбогдно гэсэн. За энийг одоо шууд залгаад үзье. За мик олвчлаа. Одоо ажиллаж байгаагүй нь мэдэхгүй байна. Ямар тэнэг юм бэ? Энэ дээрээ бичлэгэн дээрээ л чанга сонсогдох ба. За сайн байцгаана уу? Микки шалгаж үзчихлээ. Мик маань болж байна. Ийшээгээ харин ингэж ихээр сонсогдох нь аа. За микний маань цэнэглэгч чинь тэгээд ууттай юм амар хөрхөө. За дараагийнх нь энэ ингэж жижигхэн мөртлөө айгу хүнд юм байна. Хан гівтэж. За энэ болохоор ийм нүүрэн дээр түрхдэг нэг тийм улаан өнгөтэй энэ нүгчлэлтийн эсрэг нэг тийм тоос юм юу гэх юм серум тийм захиалсан. Хар батуу матгаар татдаг. Яг л харсан шиг хэмжээнд гэсэн. Нэг одоо ингэ шууд өнөө өрөөнөөс түр. За дараагийнх нь энэ болохоор дотроо нэг том юм шиг байна. Хүнхэн хайрцгаа ингэ дүү. Повдер. Энэ бүр яасан хөөх хэрэгтэй. Дэмтэхгүй бол ингэж хөөсөө хамгаалттай байна. Хамгаалтыг аваад ийм повдер. Бараг 1.8 мм авчлаа. Айгуу цагааны захиалцаа. 2.8 биш.
Ийм бавтар. Гэт энийг задлаа. Номер. Энэ бол угаасаа энэ зарагддаг. Бовдортой усаа гэдэг. Энэ зайлшгүй амьдрал үтсэн бараа наа. Юу ч тохиолдсон юм. Хөөх юм. Миний Стэнлигийн таг байна. Тгийнхэн тагийг ивдсэн шүү дээ. Өч дандаа ивдэн. Ингээ хагалцсан. Одоо энэ ингээ. Хайцчвтэй. Уут мотгор халтаац. Стэнлигийн таг. Энэ ингээд хэмжээтэйсэн заяа. Тэгээд би комментуудаас нь харж агаад таацсан. За дараагийнх нь болохоор юм sneakers бит хэсгүү задлаад ингээд юм хоминат. Яг зураг шиг би тэгэхэд дандаа бүх барааныхаа зургуудыг энэ дэр нь оруулаа юм. Үнтэй. Одоо юм. Энэ одоо юу юм бэ? Би штэ айгүй хямдханаар заяа. Тэгээд рандомор 10 ширхэг одоо миний утсан таарах кейс хэлсэн. Тэгээд энэ кейс нь болохоор ижлэхэн жирж болно, өөрч жирж болно ингээд хамаагүй. Тэгээд 10 ширхэг байх хэрэгтэй. Гэхдээ ер нь ижлэх юм байна. Би одоо энийг зарах хэрэгтэй юу? Гэтэ амар хямдхан байсан. Чи 10 ширхэг нийлээл энд оруулж амар хямдхан байсан. Дараа өөр нь юм байна. Тэгээд ийм байна. Тэгээд зүгээр ийм ингийн байна. Ийм зурагтай байна. Ийм байна. Тэгээ үлдснүүд нь бүгдөө энэ ийм байна. Үлдснүүд нь харамсалтайгаар нэг юм байна. Ийм цагаан бүгдөө цагаан байна. За тэгээ запасны юм да. 10 ширхэг буцны кейс. Энэ баг ингээл 5000 л. За хайрцагтай жижигхэн хайрцагтай баруунууд нь дуусчлаа. Одоо энэ амар инээдтэй бараа заяа. Зүгээр яг тэ байнгын хэрэглээ штий хүний тэгээд бороо ширхгэн 1000-аар авч байгаа. Тэгэхээр ингээ хамаагүй хямдхан авч байгаа гэсэн. Тэгэж одоо хэрэглэл өгөх. Юугаа бодвол Монголоос авсныгаа бодвол хамаагүй шигтэй л да. Одоо ийм уустай бараа мэт. Энэ ихтгэн нэг юм гонцгой юм байна. Юу ч. Үний том юм уу? Ийм том юм шүү дээ. Энэ нөгөө нэг хөргөчн дотроо ингээ мах ногоо ингээд яг хоолны хооронд болгож хийнгээд ийм хэдэн ширхэгчтэй мучлах ийм ууц цахалсан үгжээ тоо. Энэ ихтэй амар том юм байна. Дараагийнх нь ийм байна. Энэ дотор баг юу ч алах. Энэ яг кабинын алтхаа. Энэ болохоор 13 минигийн кабинын алтхаа. Өш энэ арга шиг гарч. Бодит зураг тэгээд өмнөд нэг юм оруулаа. Дараагийн бараа.
Амар над тасах юм. Энэ болохоор манай дүүгийн захиасан малгай гэх юм уу? Оролттой. Би зүүж өмсөж үзлээ. Яна. Анаа нөхөр. Би зүүмсэж байна. Ингэж өмсөх юм. Өөрхөн ч юм уу? Ингэж өмсдөг. Бас мань айгүй хөөрхөн л материалтай. Оролт зөхгүй шууд нэг хоолойтой учраас оролт зөхгүйгээр өмсөв. За дараагийнх нь байна. Энэ дахиад яг манай дүүгийн захиасан малгай. Энэ гэхдээ ийм заяа. Өнгө нь жоох өөрч юм шиг. Дараа нь зургатаа харьцуул. Натэг зөхгүй хаа. Йоо. Яаж өмсөх вэ? Хэцүү. Би өмсч чадахгүй байна. Өсмөс юм гээд орж ороод тайвар. Яг янзлаад өмсвөл бол ингээл юм шүү дээ. Энэ бол айгүй хөөрхөн материалтай юм уу? Айгүй зузаа. Энийгээ бодвол айгүй зузаа. Улаанаасаа угаасаа арай үнэтэй байсан. За одоо энийг зат. Энэ болохоор би юу гоо мэдчихэв. Энэ болохоор угаасаа нэг юм. Доошоо ингэж байранда угаалгын машин руу ингэж товч уцаа аваад явхад амар гээд ийм хөөрхөн зурагтай. Уцсны ут юм уу? Энэ гэхдээ ингэсэн чи амар гоё гэрэл цацх юм. Ингээ байж тв. Энийг ингэ яаж тогтоо. Яг студийн гэрэлтүүлэх шиг ингээд тэр би бичлэг байршлаж байгаа. За айгүй азгүй. Ингээд эзнийхээ байршлыг янзлаад бичлэгээ зогсооцсон байжгаад зөндөө баараа ерөөсөө харуулаагүй ирчих. Зүгээр л хий гэсэн байна. Ямар ч гэсэн ийм маск байсан заяо. Дотроо дөрөв ширхтээ. Одоо хурдан урд нь харуул явах бас. Ийм маск. Ийм гурван ширхэг мак үзүүтэй мак. Энэ хоёр өнгийн болохоор манай ээж цаадаад тэгээд энэ хар өнгийн болохоор цаадсан тэгээд захиалсан чи айгу дажгүй хадаад харна энэ хар өнгийн виз гасан. За энэ юм хүүдий. Эсэрс мари. Урдаа ийм зурагтай, бичгтэй, ардаа ийм зурагтай. Дотор ийм байж итгэв. Энэ бол материал нь яг бай дагуул яг зурган дээр хшгээл. Арзмаар нь бол яг манайдууд яг бол. Өөр би юу харуулаагүй ярьсан. За одоо дараагийнхаа юм шиг. За энэ болохоор энэ одоо яах вэ? Энэ болохоор ийм сакс. Би яг энэ орныхоо энд ингэ наахж байгаа. Тэгээд ингээд төлхөөр хэрэгтэй юм аа ингээд энэ саксандаа хийгээд тоног тутаж байгаа. Уцаа ч юм уу юм хийгээд. Энэ бол өөжи. Яах вэ? За нэг иймэрхүү энэ
үлгүүрийн энд нь ингэж тогтоогоод хананда өөрийнхөө юм наадаг юмтай. Энэгээр ингэж энэ чинь наа чинь. Тэр би орой орж ирээд ингэж түлхүүрээ өлгөч гэнэ, цэнэглэгчээ ч гэнэ, нуцаа игээд онч гэнэ. Ер нь хэрэгтэй юм уу энэ чинь хийн гэсэн. Энэ бол бүр аюу хөрхөн. Тэгээ үнэн ч гэсэн аюу боломж юм. Ер нь аюу. За энэ ингээ 37 арзмарын кейк байгаа. Тэгээд манай дүү болохоор томыг захиалцгаа багдчихсанд оруулах гэсэн байхгүй юу. Тэгээд надад тааруул би өөрөө аавна. Надад багдвал дүүдээ өгнө. Төрсөн өдрийн бэлэг нь 37 арзмаар. Надад таарчихсан. Энэ ямар юм бэ болоо. За энэ манай дүүд угаас томдох юм. Угаас томдох юм. Энэ яг надад таарна юм гээд. Ой. Чин тэгтээ үнэтэй байсан. Би бод зургийг харуулсан. Ер нь айгуу чанартай гэдэг. Айгуу чанартай байх. Энэ юу вэ? Угаасаа ширээ. Одоо ингээд яг хичээл эхлэхээр ингээ манай ширээн дээр бүгдээрөө ингээ зэрэг хичээл эхлэхээр батхгүй гэж бодоод орон дээрээ ингээд орныхаа хэмжээнд таарах тийм ширээ захиалсан байхгүй юу? Итгээгүүд чиг байна ингээ булан ингээ юу ямар хүн бэ? Ингээ ариж ч гэж. Нэг том захиалсан. За болох юм уу? Энэ дээр ингэж хичээлээ. Тэгээд энийг эндээ үлгэн. Ингээд үлгэн. За тэгээд энд болохоор нийт 19 захиалгын бараа бичлээ. Тэгээд дараагийн хаан бичлэгээд бас үлдсэн бараанууд. Үлдсэн бараагаа ихээр энэ баг хятадын цагаан сар дуусгаар л ирэх байх гэж бодож байна. Хятадын цагаан сар дуусгаар шинэ үеийн ороо уулзах баяртай.